Арим төргийн үзэгчдэд Монголын мэдээс уух цаг үр төлбөрийнхөө мягмар гарагийн дугаарыг эхэлж байна. Өнөөдрийн хөтөлбөрөөр нийтийн тээврийн парк шинэчлэлд 318 тэрбум төгрөг төсвөлжээ. 2027 он гэхэд дэлхийн даяар агаарын хэм 1.5 хэмээр нэмэгдэж дулаарах магадлал өндөр байгааг өнөөдөр хэлэлцлээ. Малчид гэртээ эхо таруулах боломжтой болсныг хөтөлбөр онцлоно. Хүүхдийн оролцооны үндэсний чуулган 2023 төрийн ордонд боллоо. Эдгээр болоод бусад мэдээллүүдийг үзүүлэхээр бэлтгэлээ. Хичээлийн шинэ жил эхлэхтэй холбогдуулаад замын хөдөлгөөний төвчрэл ачааллыг бууруулах зорилгоор нийслэлийн засаг даргын захирамж гарлаа. Энэ хүрээнд энэ сарын 26-наас эхлээд 20 хоногийн турш нийслэл Улаанбаатарын замын хөдөлгөөнд оролцож байгаа тээврийн хэрэгслийг тэгш сонгоогоор нь ангилж явуулахар болсон байна. Энэхүү тэгш сонгоогоор нь ангилж явуулснаар бүс доторх тээврийн хэрэгслийн хөдөлгөөний тоо 38% буурч ачаалал багасна гэсэн тооцооллыг гаргаснаа танилцууллаа. Жил бүрийн үдэд автомашины хөдөлгөөн дээд цэгтээ хүрдэг. Өнгөрсөн 7 хоногт л гэхэд 177 мянган тээврийн хэрэгсэл орон нутгаас орж ирэн замын ачааллыг нэмжээ. Тиймээс замын хөдөлгөөний төвжирэл ачааллыг бууруулах зорилгоор авах төр арга хэмжээний хүрээнд энэ сарын 26-наас эхлэн 20 хоногийн турш тэгш сонтгоогоор ангилан явуулах шийдвэрийг гаргасан байна. Цагийн хязгаарлалт 8-аас 20 цагийн хооронд байх бөгөөд дугаарын хязгаарлалтын бүсийг одоо мөрдөж байгаа хэсгээр тооцон явуулах юм. 8 сарын 26, 28, 30, 9 сарын 1, 3, 5, 7, 9, 11, 13-ны өдрүүдэд тэгш тоогоор буюу тэг 2, 4, 6, 8-аар төгссөн. 2023 оны 8 сарын 27-ны 8 сарын 27, 29, 31, 9-р сарын 2, 4, 6, 8, 10, 12, 14-ны өдрүүдэд сондгоо тоогоор буюу 1, 3, 5, 7, 9-р цифрээр төгссөн. Улсын дугаартай тээврийн хэрэгсэл замын хөдөлгөөнд оролцох ийм шийдвэрийг гаргасны тавханд танилцуулж байна. За дугаарын хязгаарын бүс бол одоо яг мөрдөгдөж байгаа бүсийнхаа хүрээнд байгаа. Хойд хязгаар бол 32-ын тойрог, урд хязгаар бол 100-ын уулзуур, зүүн хязгаар чулуу овооны аюулгүйн тойрог, баруун хязгаар сапорогийн тойрог гэсэн энэ хүрээнд л тэгш сонгоогоор хөдөлгөөнд зорчуулна. Өнөөдрийн байдлаар нийслэл Улаанбаатар хотод замын хөдөлгөөнд 480 мянган автомашин давхарцсан тоогоор оролцож байна. Мөн 2020 онд 88343, 2021 онд 104522, 2022 онд 97458, 2023 оны 8-р сарын байдлаар 71575 тээврийн хэрэгсэл шинээр дугаар авч бүртгүүлжээ. Энэ тооны машин нэмэгдэж байгаа тохиолдолд ийхүү тодорхой зохицуултыг хийхээс аргагүй төрчээ. Өнгөрсөн жил яг энэ арга хэмжээг авснаар 7-оос 9 км цагийн хурдтай явах замын хөдөлгөөнийг 15-аас 20 км цаг болгон нэмэгдүүлсэн байна. Загдагийн байгууллагаас яг энэ төвжил саадтай холбоотойгоор бол замын хөдөлгөөний дөрмийн хэрэгжилтийг хангах энэ дэр хяналт тавих чигт бол анхаарч ажиллаж байгаа. За тухайлх юм бол 2022 цагаас өглөөний 6 цагийн хооронд чиглийн тээврийн хэрэгслийн автобусны буудлууд төр тээврийн хэрэгслүүдийг зохицуулж зөвшөөрдөг. Өмнөөс бусад цагт бол чиглийн тээврийн хэрэгслийн автобусны буудлууд төр бусад тээврийн хэрэгслийн үүдөө зохицуулгыг хоригдсан үед энэ хоригдсан залтын хэрэгжилтийг хангах, за хяналт шалгалт тавих, за тухайн цагдаагийн одоо тээврийн хэрэгслэр чангадууд тээврийн хэрэгслэр мэдээллийг иргэдэд хүргэх, за тухайн одоо хөдөлгөөн цаад болж байгаа тээврийн хэрэгслийг зайлуулах, цахиргааны арга хэмжээ авах ийм хяналт шалгалтын ажлыг зохион байгуулна. Тээврийн цагдаагийн албанаас 9-р сарын 1-ээс 15-ны хүртэл хүүхэд замын хөдөлгөөний аюулгүй байдал гэсэн нэгдсэн арга хэмжээг авахар төлөвлөсөн бөгөөд ерхий боловсролын сургуулийн ойролцоо албагаагчид нэмэлтээр ажиллана. Эцэг их багш нартай хамтран ажиллана. Мөн жолооч нарын нийтлэг гаргадаг зөрчлүүдийг хянаж хяналтын камерын тусламжтайгаар илрүүлэх юм. За энэ үеэр нийтийн тээврийн хэрэгслийг 1-р игнээгээр саадгүй зорчуулах тал дээр мөн анхаарна гэлээ. Түүнчлэн ирэх 9-р сарын 1-ээс 4-ний хооронд хийх Роми Папламын альчлын үеэр тодорхой зохицуултуудыг хийх тул нийтийн эрх ашгийг хүндэтгэн за эдгээр өдрүүдэд тээврийн цагдаагийн албагчдын тавьсан шаардлагыг биелүүлж хөдөлгөөнд соёлтой оролцохыг уриаллаа.
Замын хөдөлгөөний төвчрэл ачааллыг бууруулах нэг шийдэл бол яах аргагүй нийтийн тээврийн хүртээмжийг нэмэгдүүлэх юм. Ер нь жил жилийн намар нийслэл хотод сорилт болдог нэг асуудал бол нийтийн тээвэр байдаг. Төвөөс хол гэр хорооллын суурьшлийн бүсүүдэд нийтийн тээвэр хүрэлцдэггүй. За ашиглалтаас гарсан автобуснууд хүйтэн тухгүй байдаг зэрэг асуудлууд олон. Хэрвээ нийслэлд нийтийн тээвэр хангалттай хүрэлцээтэй байсан бол хүн бүр хувийн автомашинаасаа татгалзаж автобусаар зорчих боломжтой. Тэгвэл энэ жил нийтийн тээврийн салбарт ямар шинжилгээ хийж байгаа талаар бид сурвалж Нийслэлд 1000 орчим нийтийн тээвэр үйлчилгээнд явж байна. Эдгээрийн дийлэнх нь ашиглалтын хугацаа хэтэрсэн. Тэгвэл жилийн жилд тулгардаг энэ асуудлыг энэ онд хэрхэн шийдэх вэ? За парк шинжилтийн ажил дээр бол бүгд мэдж байгаа нийт улсын 2225 автобусны парк шинжилтийг бол хийн. За 2020 оноос хойш 415 автобус бол одоо орж ирсэн нийтийн тээврийн үйлчилгээнд одоо явж байгаа хүүхдийн автобус спасаа явж байгаа. За үлдэж байгаа нь бол нэг 810 шиг автобусыг 100% шинжилээ гэж одоо хэлж байна. Дүнгийн сая та бүхэнд нийслэлийн засаг дарга яриаг үзүүллээ. Тэгэхээр 800 гаруй одоо ашиглалтын хугацаа дууссан автобус нийслэл хотод хөдөлгөөнд оролцож байгаа. Тэгэхээр өвлийн улиралд бол нийтийн тээвэр гэр хорооллын одоо суурьшлийн бүсүүдэд байгаа иргэдэд хангалттай хүрэлцдэггүй мөн одоо хүйтэн тав тухгүй зэрэг юм хүндрэлүүд бол учирдаг. Тэгэхээр парк шинжилтийг өвлийн улиралаас өмнө хийж амжих уу? Энэ талаар бид албаны үндэсээс тодруулал өргье. За бид нар 8 сарын сүүлчийн 7 хоног 9 сарын эхний 7 хоног мөн дахин ингээд таталт хийдэн. За одоогийн байдлаар бол дунд дуурын автобус бол 80 гаруй хувьтай таталт хийчихсэн. За цахилгаан автобусны хувьд бол 40% нараад ирсэн байна. За дизель автобус Улаанбаатар хотод нийлүүлэх асуудлууд бол энэ жил бүрэн дууссан. Нийт 284 дизель автобус хийгдсэн. За улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийж байгаа ажлын хувьд бол энэ 8 9 10 11-р сард үе шаттай орж ирнэ гэсэн үг. Тэгэхээр өөрөөр хэлбэл 800 автобусны хувьд бол энд бүрэн одоо 9 сар ихэд бол үндсэндээ дуусна. Таны харж байгаа энэ дүрс бол өнгөрсөн өвлийн 11-р сар. Аслагдсан гэр хорооллолт нийтийн тээврийн хүрэлцээ муу учраас хүүхдүүд өвлийн хүйтэнд олон километр алхаж сургуульд очдог талаар бид мэдээлж байсан. Энэ бол нийслэлийн нийтийн тээврийн салбар ямар төвшөнд байгааг илтгэх зөвхөн нэг жишээ юм аа. 288 автобус өнөөдөр зөвхөн хүүхдийн одоо автобусны чиглэлээр гарах гэж байна. За энэ дэрс нэмэгдээд Сонгон айхын дүүрэг, Баянгол, Чингэлтэй дүүргүүдийн одоо аслагдсан гэр хорооллын иргэдэд холбоос зам дээр богино эргэлтийн дунд дуурын автобусыг бид нэг 9 сард явуулъя гэсэн юм зорилготой л гэсэн үг. Сүүлийн 2 жилийн хугацаанд нийслэлийн нийтийн тээврийн парк шинжилгээний хүрээнд 2 давхар цахилгаан автобус 10, цахилгаан автобус 44, дизель хөдөлгүүртийн автобус 284, дунд аврын автобус 2, хүүхдийн автобус 75 зэрэг нийт 415 нийтийн тээврийг шинжилсэн байна. Харин энэ онд улсын төсөвт нийтийн тээврийн шинжилэлд 318 тэрбум төгрөг тусгажээ. Энэ хөрөнгөөр 810 автобус оруулж ирвэл нийтийн тээврийн парк шинжилэл бүрэн дуусна гэж тооцоолжээ. Өөрөөр хэлбэл нийслэлийн 900 гаруй нийтийн тээврийн хэрэгслийг 1250 болгон нэмэгдүүлэх гэж байна. Инснээр иргэд нийтийн тээврээр тав тухтай зорчих боломж үүднэ. Түүнчлэн нийтийн тээврийн тоог нэмэгдүүлснээр иргэд автобус удаан хүлээж зогсохгүй, мөн хувийн автомашинаас татгалцгаач илэрхийлж байна. Гэвч өнөөгийн нийтийн тээврийн салбар хотын автозамын төгжрлийг нэмэх нэг шалтгаан нь болсоор байна. Финляндийн EduTen компанитай боловсролын судалгааны үндэсний хүрээлэн хамтран ажиллах гэрээнд гарын үсэг зурлаа. 2022-23 оны хичээлийн жилүүдэд тус улсын EduTen математикийн сургалтын платформыг хэрэгжүүлсэн үүнд нийслэл болоод аймаг орон нутгийн 9 сургуулийн 15 бүлгийн 520 сурагч хамрагдсан байна. Энэ нь үр дүнгээ өгсөн учраас энэ хичээлийн жилээс эхлээд ерөнхий боловсролын сургуулиудын 3-аас 4-р ангийн сурагчид тус хөтөлбөрт бүрэн хамрагдахаар боллоо. Тэгэхээр хүүхэд сурах хүч төр байгаа одоо даалгавар дэвтэр дээр байгаа даалгавар одоо 10 бодлого боддог байсан болвол одоо яг энэ EduTen платформыг ачсан 10 дахин нэмэгдэж 100 бодлого боддог. Гэхдээ дуртайгаар. За нөгөө талаас багш нарын ачааллуудыг бууруулсан. Багш нар одоо хичээл бэлтгэх, хичээлийн төлөвлөгөөгөө гаргах, за анги танхимд орч хүүхэд нэг бүртээ ажиллах, хүүхэд бүр ч хоцрогдолтой байгаа шүү дээ. Тэ мэ? Хүүхэд бүртээ нэг ажиллахдаа хүүхэд өөрөө бие даагад энэ платформ дээр сураад явсаж байгаа учраас болвол дан ганц багшийн бодсон одоо зурсан заасан самбар дээр бодсон нэг бодлогоор бүх нэг ангид байгаа 35 хүүхэд сурах биш хүүхэд бүр өөрийнхөө төвшин бүрээр одоо төвшингээ ахиулаад явчих ийм боломжуудыг одоо хүүхэдд олгож байгаараа их онцлогтой нөгөө талаараа багш нарын ачаалл буурж байгаа.
Бид дэлхийн олон улс орны нэдвүтэн платформыг хэрэгжүүлсэн. Үүнийг хэрэгжүүлэхэд хамгийн гол хүчин зүйл хандлага юм. Нөгөө талдаа Монгол болон Финланд хүмүүсийн хооронд сэтгэлгээний хувьд ижил төстэй олон зүйл байна. Үүний нэг нь жишээ бол шин зүйлийг туршиж нэвтрүүлэх дуртай, харин тэд сайн талыг амжилт хэрэгжүүлж чаддаг. Тийм учраас манай улсад амжилттай хэрэгжиж байгаа энэ хөтөлбөр Монгол улсын боловсролын салбарт сайн нөлөө үзүүлэн гэдэгт итгэлтэй байна. Хүүхдийн эрхийн хуулиудын хэрэгжилтийг хангах, хүүхдийн эрсдэлт нөхцөлд өртгөөс урьдчилан сэргийлэх болоод тэдний хөгжил оролцоог дэмжих хүрээнд хүүхдийн оролцооны үндэсний чуулганыг төрийн ордонд зохион байгууллаа. Хүн амын 3%-ийг эзэлдэг хүүхд залуусын асуудал бол улс орны хөгжлийн тулгуур сэдэв байх ёстой. Энэ чухалаараа Монгол Улсын ерөнхий сайдын санаачлалаар 21 аймаг 9 дүүргийн ерөнхий боловсролын сургуулийн төлөөлөл болсон 719 сурагч цуглуулж өөрсдийн өмнө тулгамдсан асуудлаа ярилцсан шийдвэр гаргагчдын сонорт хүргэх уриалгыг гаргаж байна. Анх 400 орчим гишүүнтэйгээр 2021 онд байгуулагдсан Монголын хүүхдийн зөвлөл 21 аймаг 9 дүүрэгт 228 салбар зөвлөлөө нээж 9,000 гишүүнтэй болтлоо өргөжсөн. Хүүхэд хүүхэдтэй хамгийн сайн зөвлөн чиглүүлэгч бас нөлөөлөгч байж чаддаг. Энэ утгаараа үе тэнгийнхний манлайллыг бий болгож тэдний оролцох хөгжих эрхийг дэмжих чиглэлээр төр засгаас тодорхой бодлого шийдвэр гаргахад өөрсдийн оролцооны байгууллагаар дамжуулан нөлөөлөх зорилготой байгаагаа хүүхдүүд ярьлаа. За маань сургууль төр ийм асуудлууд толгож байгаа юм байна. Энийг сасарлах шаардлагатай байна гэсэн анхан шатны дээр бидэд ярилцаад үнэхээр аймаг юм уу дүүрийнхээ засаг дарах хүртлээ агшин шат хүртлээ ихтэй илгээлтүүдийг боловсруулад хүүхдийн зөвлөс ийм саналтай байна. Энийг тав хүн маань ингэж шийдвэрлээд өгөөч гэсэн хүсэлтүүдийг бол тавьдаг байна. Тэгш оролцоотой, тэгш боломжтой томчуудтайгаа ч гэсэн ижилхэн яг ижилхэн өөрсдийнхөө үзэл бодлыг хүргэдэг баймар байна гэж хэлхийг хүсэж байгаа. Одоо үер боллоо шүү дээ. Үер болж байхад одоо ингээд хүүхдүүд зүгээр замаар гарцаар гарч явахтаа ингээд тогон цохиулж авах хэмжээний тий. Тэгэнгүүт одоо яг ингээд зүгээр л бид нар одоо гэрээсээ гараад ингээд эргэн тойрныхоо орчинд л яг ийм байдлаар ингээд аюул бүрдэж байгаа юм чинь хүүхдүүд эргээд өөр газарт очих юм бол хүүхдүүд яг ингээд эрхэн зөрчигдөхгүй үгүй юу? Ингээд хамгаалагдчих чадж байгаа хэсэг нь бас амар эргэлзээтэй таахгүй юу? Бид бүхний хийж чадах зүйл маш их байдаг. Заавал ингээд том хүмүүс гэтгүү хүүхдүүдийн ч гэсэн хийж чадах зүйл маш их нөлөөтэй байдаг юм шүү. Бас том хүмүүсийн арга зүгээр хүүхдүүдийн арга зүгээс харуул юм бүхнийг арай өөр аргаар өөрчилж болох юм шүү гэсэн санаа бий болох юмаа гэж. Хөгжих боломжууд маш их байдаг. Даанч бид нар мэдээллээс маш их хоцроод байна. Тийм учраас хүүхэд болгонд яг энэ мэдээллүүд хөгжих боломжууд хангалттайсаа хүрч чадахгүй байна гэдгийг санаачлах гаргаж ирсэн. Ийхүү хүүхдүүд өөрсдийн өмнө тулгамдсан асуудлаа хэлхээс гадна томчууд тэднийг ойлгож дэмжвэл өрөөдлийнхөө төлөө зүтгэх боломж их байгааг илэрхийллээ. Дэлхийн нийтэд хүүхдэд хамгаалдаг, хүүхдэд хөгжүүлдэг гэсэн хоёр төрлийн стратегийн аль нэгийг голлон баримталдаг. Манай улсын хувьд улс орны ирээдүй болсон хүүхдүүдэд хамгаалах гэж ярихаас илүү хүүхдийг хөгжүүлэх, хөгжлийн орчныг бий болгох шаардлагатайг хэлж байна. Хүүхдийн энэ байгууллагуудын одоо дуу хоолойгийн сонсыг гэдэг бид нарт тийм бүтц байхгүй байгаа гэсэн бол хүүхдийн төлөө үндсэн зөвлөлийн доотол хүүхдээ өөрсдийнх нь дэд зөвлөлтөд болгоод хүүхдүүд маань эндээ дуу хоолойгоо нэгтгэхэд шүүмжлэх үедээ шүүмжлээд бүтэлт санал гаргаад дээрэс нь нэмээд энэ гаргаж байгаа шийдвэрүүд дээр хяналт тавиад явах нь илүү зөв зөвтэй юм аа гэж үзэж байгаа. Тэгэхээр шинэ цагийн хүүхдүүд бол өөрснөө орцох их сонирхолтой. Өөрснөө бас их юм итгэвчтэй хүүхдүүд болж хөгжсөн байна. Бид нар бол илүү хамгаалалт талаа яриад байгаа дэлхийд хизээ шүү дээ. Одоо нийгмийн сүйдэр хийсэн бол бас тий төдийл нь бол ингээд шийдэгдэхгүй. Тэгэхээр илүү хүүхдийн масс руугаа арсан олон олноор хүүхдээ хөгжүүлэхин чиглэлээр ингэж үйл ажиллагаа зохион байгуулчих ёстой гэж ингэж үзэж байгаа. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газар, хүүхдийн оролцооны үндэсний сүлжээ байгууллагууд хамтран хүүхдийн оролцооны үндэсний чуулганд 2023-ыг зохион байгуулж хүүхдүүдийн дуу хоолойг сонслоо. Чуулганаас гарсан зөвлөмж санаачлагыг нэгтгэн бүх төвшөнд хэрэгжүүлэхэд анхаарч, салбар дундын уялдаа холбоо хамтын ажиллагааг сайжруулах төдийгүй ерөнхий сайдын анхаалдаг хүүхдийн үндэсний зөвлөлийн удирдлага дор ажиллах дэд зөвлөлийг байгуулж байна. Уур амьсгалын өөрчлөлтөөс болж гамшигын давтамж улам нэмэгдэж байна. Эрдэмтэд дэлхийн дулаарлыг Цельсийн 1.5 хэмээс өсгөх юм бол байгалийн тэнцэл алдагдана гэж үзэж байгаа юм. За гэвч 2027 он гэхэд л үүний давах магадлал 70% болж байгаа юм байна. За тиймээс уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг хүүхдүүд үзэл бодлоо илэрхийлж гарц гаргалхааг эрэлхийлж байна. Дэлхийн дулаарл 1 хэмээр нэмэгдэх бүрт өндөрлөг газар орох хорд үндэсний хэмжээ 15% нэмэгдэх тооцооллыг эрдэмтэд гаргаад байна. Энэ нь өндөрлөг газарт амьдардаг хүмүүст үер ус, хөрсний гулгалт зэрэг байгалийн гамшигт өртөх магадлал улам бүр нэмэгдхийг судлаачид анхаарч байгаа юм. Улаанбаатар хотод л гэхэд 2025 он гэхэд
үерийн эртэл 26-аас 31% нэмэгдэх тооцоолтыг гаргасан байна. Тиймээс хөдөлмжийн хин ялгарлыг бууруулах нь дэлхийн нийтийн зорилт болоод байна. Үүнд хүн бүрийн оролцоо чухал байгааг хүүхдүүд онцоллоо. Би 2022 оны 9 сард Австрали руу очиад ирсэн. Тэгээд тэр нь болохоор APMCDR 2022 буюу Аз намхан төлөө орнуудын амшиг эрсдлийг бууруулах сайдрын багч болгоно гэдэг. За тэгээд тэнд дээр юу хэвэл 50 гаруй орны ерөнхийдөө бол нас насны янз бүрийн олон төрлийн ингээд салбарын хүмүүс байсан. Тэгээд тэр газар бол ингээд жилийн дөрөв илрэл ингээд байнгын бүтээн байгуулалт хийх боломжтой байдаг ч юм уу. Тэгээд монголчууд болохоор яг таахэр яг өөрсдийнхөө уур амьсгалтаа илүү тааруулаад өөрсдийн бүтээн байгуулалтанд илүү тааруулаад богино хугацааны ажлуудыг урт хугацааны ажлыг бол маш сайн төлөвлөж хийх гэдэг ч юм уу. Тиймэрхүү зүйлсүүдийг хэлхийвэл зүгээр санагдсан. Арай л хүүхд залуучдынгаа илүү сонсоод яг тэдний яг юу хиймээр байна гэдэг юм жий тэрэн дээр нь алад төглийн цаатч гэдэг юм уу ердөө нэмэлтээр ингээм үсэн хийж өгмөр санагдсан. Би Бээжин хотод эмчээр ажилладаг. Өнгөрсөн 7 хоногт манай эмнэлэгт 8 настай хүүхэд биеийн өвдөлтөд үзүүлэхээр ирсэн. Харин үздэг хийхэд дотор эргэтнүүд нь хавдартай болсон байсан. Үүгээр би юуг хэлэх гээд байна вэ гэхлээр уур амьсгалын өөрчлөлт үүнээс үүдэлтэй орчны бохирдол багчууд эмэгтэйчүүдэд хамгийн их нөлөөлж байна. Тиймээс үүний эсрэг хүн бүхэн дуугарч чадах бүхнээ хийх ёстой. Хүлэмжийн хийн ялгараалаа дэлхийн дулаалд хамгийн их нөлөө үзүүлдэг. Монгол улсыг манай улстай харьцуулахад ногоон байгууламж маш дутагдaltaй санагдлаа. Тиймээс ирээдүйн хоочихоо төлөө мод их тарьж амьдрах таатай орчныг бүрдүүлээсэ гэж хүсэж байна. Хүн бүр нэг мод тарихад уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг тэмцэж байгаа хамгийн зөв шийдэл юм аа. Нэгдсэн үндэсний байгууллагаас дэлхийн дулаарлын эсрэг шийдвэр гаргагчдад нөлөөлөхөд хүн бүрийн оролцоо чухал гэж үзэж байна. Энэ хүрээнд уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг олон улсын хүүхдийн чуулганыг зохион байгуулж байгааг хэллээ. Уур амьсгалын өөрчлөлт Монгол улс одоо уур амьсгалын өөрчлөлтөд эмзэгтэн дэлхийн эхний 10 орны тоонд орсон байдаг. За тэгэхээр зэрэг 10 одоо 20 жилийн дараа яг нөгөө нийгмийн эрүүл мэнд болон гамшигтэй нийгмийн халамжтай цаана Монголын эдийн засгийн уур амьсгалын өөрчлөлтийн сөрөг нөлөөлөл яаж нөлөөлөх гэдэг дээр яг энэ хүүхдүүд манд одоо бас биеийн төрсөн шийдвэр гаргагч нар болох болохоор зэрэг одооноос энэ хүүхдүүд манд зөв ойлголттой зөв амьдралын хөвшилтэй болох зорилготой. Энэ удаагийн хуралд 10 гаруй орны 200 гаруй хүүхэд оролцож уур амьсгалын өөрчлөлт өөрийнх нь улсад хэрхэн нөлөөлж байгааг танилцуулж үүний эсрэг авч хэрэгжүүлж байгаа арга туршлагаа хуваалцсан юм а. Улсын хурлын намрын чуулганаар 62 хуулийн төслийг хэлэлцэх гэж байна. Үүнд газрын тухай багц хууль болон хаягжуулалтын тухай хуулийн төслийн шинчилсэн найруулга, жагсаалт цуглаан хийх журмын тухай төсөл зэрэг хуулиуд олон анхаарлыг хамгийн ихээр татаад байгаа юм а. За тэгэхээр намрын чуулганаар хэлэлцэх одоо хуулийн төслүүдийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгөхөөр студид сэтгүүлч Жамбал ажиллаж байна. Жамбала түрүү хэлсэн одоо хуулийн төслүүдээс гадна өөр одоо олон анхаарлыг татаж байгаа ямар төслүүд хэлэлцэхээр төлөвлөгдөж байна вэ? Улсын хурлын энэ зуны чуулганы одоо 7 сарын 7-ны өдөр батлагдсан 76 дахь тогтоолоор одоо нийт 62 хуулийн төслийг хэлцэн баталгаажсан. Одоо та бүхэндээ одоо юм харуулъя. Тодорхой хэлэх юм бол одоо яг энэ иргэдийн хамгийн их анхаарал татаж байгаа хууль нь газрын тухай багц хууль, үндэсний баялагын сангийн тухай хууль, за жигсаа цуглаан хийх журмын тухай хуулийн нэмэлт өөрчлөлт шилжсэн хариулгаараа, за хаягжуулалтын тухай хуулийн төсөл зэрэг энэ хуулийн төслүүдийг хэлцэн баталгаар болсон байна. За яг энэ талаар одоо хуульчдаас содруулах одоо орон сууцны тухай хуулийг бас энэ жил шинжилсэн хариулгатаар хэлцэн баталгаж байгаа нь хамгийн чухал юм хууль болж байна. Энэ талаар одоо иргэд маш энэ хуулийн төсөл дээр маш анхаарал хандуулах хэрэгтэй гэдэг зүйлийг хэлж байсан юм а. Одоо та бүхэнд хууль чонгорлыг ярь хүргэе. Хууль, гэр бүлийн тухай хууль, за гих мэт одоо хуулиуд, орон сууцны ашиглалтын тухай хууль, гих мэт хуулиуд бол шинжилсэн хариулгаар өргөн баригдаж байгаа юм байна. За яагаад шаардлагатай вэ гэвэл одоо иргэний эрүүл аюулгүй орчинд амьдрах үндсэн эрх маань өөрөө орон сууц буюу сөөхийн асуудлаар дамжиж илэрчээдэг. За сөөхийн асуудал бол нэг одоо онцгой анхаарах асуудлын нэг зэшгүй болсон. Нэгдүгээрт одоо хүний өмчлөх эрхийн асуудал, хоёрдугаарт хүүхдүүдийн эрүүл аюулгүй орчинд өсөж торних, за хүүхдүүдийн гэлтгүй иргэдийн энэ эрх ашиг бол маш их зөрчигдөж ингээд олон олон жишээнүүдийг бид бол одоо харж ийн 3 настай хүүхэд лифтэнд унаад нас орсон ч гэдэг юм уу тий. Тэгэхээр орон сууцны ашиглалтын тухай хуулийг бол зайлшгүй оруулах нь бол өмчлөх эрх болоод эрүүл мэндийн эрхийг хамгаалах маш суур харилцааг зохицуулж байгаа чухал хууль байна. За иргэний эрх шүүхэд хэн шийдвэрлэх тухай хууль бол одоо иргэний эрхцэн бүх маргааныг одоо процессын хувь зохицуулж байгаа хууль. Иргэд одоо шүүхэд хоорондын иргэд хоорондын маргааныг шүүхэд хандаад ингээд шийдвэрлүүлж байгаа. Одоо шүүхийн хит ачаалттай байдал, удаашралтай байдал бол бухимдалтай байдаг тий. Тэгэхээр энэ хуулийн процессыг илүү наривчлан зохицуулж одоо эдгээр асуудалд анхаарах
цаг нь ирсэн байгаа учраас ингээд төсөлөө хилцэж байна. Зүгээр хаягжуулалтын асуудлаас болоод маш олон ирэх хөндөгдөж байгаа байхгүй. Эрүүл аюулгүй орчинд амьдрах, эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авах, нөгөө шудрах, шүүхээр шүүлгэх. За тэгээд эрхэн зөрчигдсэн бол эрх төрийн байгууллага сэргийлэх гэд хаягнаас болоод л эдгээр асуудлууд шийдвэрлэгдэж чадахгүй нэхэр маш харамсалтай. Энэ тэгэхээр маш чухал ач холбогдолтой хууль байгаа. За мөн бас газрын тухай хуулийг хилцэх нь маш яралтай хэрэгцээ хэрэгтэй. За 30 жилийн хугацаанд манай улсад газрын төлөвлөлт алдагдсан гэдэг зүйлийг бол мэрэгжлийн хүмүүс хэлж байгаа. За үүн дээр нэмээд бас ойн тухай хуулийг хилцэх болсон. Одоо ерөнхийлөгчийн саналчилсан тэрбум мод хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд томоохон төлөв зөвлөнө гэдэг ийм зүйлийг бас мэрэгжлийн хүмүүс хэлж байсан юм аа. Одоо та бүнд яриг нэргээ. Орон нутгийн удирдлагууд руугаа дэндүүх хэтэрхий эрх мэдэлтэй болсноос жишээлбэл модны дээд квотыг сумын эрдэнэ зөвлөлт хурал жил болгон баталдаг. За гих мэтчил ингээд мөн дээр нь ой анги маань өөрөө хэвтэй удирдлагатай байгаа учраас аймгийн засаг дарга болон сумын засаг дарга томилдог. Тэр утгаараа одоо яг орон нутгийн төвшөнд мэрэгжлийн төвшөнд улсын менежментийн төлөв хэрэгжүүлээд явах орон нутгийнхаа менежментийн төлөв хэрэгжүүлээд явах чадамж бол нэг талаас харагдахгүй байна. Нөгөө талаас хэрэгжүүлтийг хангахад улс төрийн болон янз бүрийн нөлөөлөлд орж идэг учраас гэдэг нэгдүгээр үндэслэл байгаа. Тэрний юу гэж хэлэх гээд байх хэр ойн салбарын мэрэгжлийн байдал алдагдсан. Үүнийг засаалуулах шаардлагатай. Хоёрдугаарт нь менежментийн төлөвгээд би ярьлаа. Менежментийн төлөвгөө бол манай салбарын хамгийн гол бичгээр байх хэрэгтэй. Менежментийн төлөвгөнд тусагдсан 10 жилийн менежментийн төлөв гаргасан бол тухайн жилийнхээ ажлыг тухайн жилд нь төлөвлөөд яг хэрэгжүүлээд хэрэгжилтийг хангаад явах зайлшгүй шаардлагатай болж ирж байгаа. Тэгээ бид нар бүгд мэдж байгаа. Ойн төмөрийн давтамж, хөнөөлт шавжийн давтамж бол сүүлийн жилүүдэд маш их нэмэгдэж байгаа. А дээр нь тодорхой хэмжээнд хулгай мод бэлтгэлүүд байсаар байгаа. Үүнийг тосон зогсоохын тулд хариуцлагын механизмыг хэрэг тодорхой болох нэг тэргүүний шаардлага бол бас гарч ирж байгаа. А гуравдугаарт нь мэдээж орон нутагт яг ойн сандаа тодорхой хэмжээ менежмент хийгээд явж байгаа тэр хүмүүсийн урамшууллын асуудлууд давхар эргэдэж байгаа. Мод тарьсан, ойжуулалт нөхөн сэргээлт хийсэн хүмүүсийг хэрхэн яаж урамшуулах вэ? А түүний дараагаар тармилон асуудал яригдчих байгаа. Ямар хэмжээнд тарьсан модыг ойн санд шилжүүлэх юм бэ? А ингэснээр яах юм хэр манай ойн сангийн талбай бол нэмэгдэх боломжууд харагдаж байгаа. Мөн дээр нь тодорхой зохицуулт бол агро ойжуулалтын асуудал дээр орж иж байгаа. Дээр нь бүгд мэдж байгаа. Бэлчээр бол малын одоо тооцоо хэд өссөнөөс болоод байгалийн сэргүүн урвалт гэдэг зүйл бол одоо сүүлийн жилүүдэд маш их багасч байгаа учраас түүнийг зохицуулах шаардлагатай байгаа. Ядаж л ойжуулалт хийсэн байгалийн сургуульд явж байгаа талбайд мал бэлчээрлэхгүй байх тодорхой журам аргачлалуудыг гаргахын тулд бас шинжилгээ хийх шаардлагатай байна гэдэг үндслийг бол төвшөөрөнд тавьж байгаа. За мөн бас төвжирлийн сайд Сүхбаатарын санаачилсан Улаанбаатар хотын төвжирлийн нөлөөллийг бууруулах тухай хуулийн төслийг бас нэг дарга одоо батлах шаардлагатай гэдэг зүйлийг мэрэгчлүүд хэлж байгаа. За учир нь одоо 9 сарын 1 болон баярсал болохоор Улаанбаатар тэг цус тех нөхцөл байдал үүсдэг. Тийм учраас энэ хуулийг одоо мөн яралтай батлах шаардлагатай гэсэн зүйлийг мэрэгчлүүд хүмүүс хэлж байна. За төвжирлийн сайд Сүхбаатарын хувьд бол одоо энэ хуулийг одоо төсвийн бодлогоор төвжирлийн эсрэг хатуу бодлого явуулахаас төтгөлцөж байгаагаа илэрхийлээд үндсэн яраа төвжирлийн эсрэг хууль гаргах автсан машин гэсний төлбөр, машин талбайтай татвар зэрэг асуудлыг иж бүрнээр нь авч үзнэ гэсэн ийм зүйлийг бол хэлж байгаа юм аа. За энэ хууль болсноор бас энэ асуудлыг шийдэгдэх боломжтой гэж үзэж байгаа юм аа. За мэдээлэл өгсөнд баярлалаа Жамблаа. Баярлалаа. Монгол Улсын Их Хурлын дарга Зандан шатар өнөөдөр Баян-Онгор аймгийн боловсролын салбарын удирдлагуудтай уулзаж Улсын Их Хурлын хаврын чуулганараа хэлэлцсэн баталсан боловсролын ерөнхий хуулийн онцлог зохицуултуудыг танилцуулахын зэрэгцээ хичээлийн шинэ жилийн бэлтгэл ажлын талаар ярилцлаа. Улсын Их Хурлын дарга Зандан шатар шинээр батлагдсан ерөнхий боловсролын хуулиар багш бэлтгэх тогтолцоо, багш ажлын байрандаа тасралтгүй хөгжих улмаар боловсролын чанар хүртээмж сайжрах хэрэгцүү үндсийг бүрдүүлснийг онцоллоо. За мөн багшийн нийгмийн баталгааг сайжруулж сум баг, тосгон даг төрийн болон орон нутгийн өмчийн цэцэрлэгийн эрхлэгч, ерөнхий боловсролын сургууль, мэрэгжлийн болон техникийн боловсролын сургалтын байгууллагын багш, ажилтнанд 6 сарын үндсэн цалинтай тэнцэх хэмжээний мөнгөн тэтгэмжийг эхний 5 жил тутамд үргэлжлүүлэн олгохдоо дараагийн 3 жилээс тооцох зохицуулалт тусгагдсан талаар танилцууллаа. Боловсролын тухай хуулиар томилгоог бол бас илүү мэрэгжлийн баг талбар нь бас анхаарч байгаа. Одоо та бүхэн тэн дээрээ бол нэлээ ач холбогдлогч ярьдаг. Энэ дээр бол ер нь тогтолцооны хувьд бол илүү чөлөөтэй санхүүжилтийн аргачлалыг шинжилсэн. Энэ нэлээ
зохицуу өөрчлөлтүүд хийж учраас хууль батлахны хэрэг за хуулийг зөв оновчтой бодтой хэрэгжүүлэх явдал хамгийн чухал. Тийм учраас энэ хууль гардуулж гэдэг юм жишээ тогтоож байгаа. Уулзалтын үеэр Улсын хурлын дарга технологийн 4-р хувьсгал тектоник шилжилт буюу дэлхийн нийтийн өөрчлөлтийн энэ нэрэн үед багш нараас ч өөрчлөлтийг шаардаж байна. Тиймээс бид уламжлалт сурган хүмүүжүүлэх арга барилаач өөрчлөх шаардлагатай. Боловсролын ерхий хуулийг үүнд нийцүүлэхийг зорьсон гэдгийг онцоллоо. За үүнээс гадна Баян-Онгор аймгийн хэмжээнд боловсролын салбарт тулгамдсан асуудал төсвийн хөрөнгө оруулалтаар гүйцэтгэж байгаа сургууль цэцэрлэгийн бүтээн байгуулалт хичээлийн шин жилийн бэлтгэл ажлын явцын талаар санал солилцлоо. Хөдөлмөр нийгмийн хамгааллын салбарын үйл ажиллагааг олон нийтэд танилцуулах иргэдийн санал хүсэлтийг сонсох уулзалт боллоо. Нийслэлийн Багнуур, Багханга, Налайх дүүргүүд болсон энэ уулзалтаас гарсан иргэдийн санал хүсэлтийг нийгмийн даатгалын багц хуйлуудтай холбоо хамааралтай хууль дагаж мөрдөх дүрм журмуудад тусгах юм байна. Уг уулзалтад Налайхын уурхад ажиллаж байгаад тэтгэвртэй гарсан ахмадуудын ажлын хүнд нөхцөлийн тэтгэвэр тэтгэмжтэй холбоотой асуудлууд, тэтгэврийн зөрүүг хэрхэн шин хуулиар шийдэж зохицуулсан болон халамж үйлчлэгээний тэтгэмжтэй холбоотой асуудлуудыг хэрхэн шийдсэн тухай танилцуулах мэдээллөгч иргэдтэй санал солилцсон юм а. Бараа бүтээгдэхүүнийхээ үн ханштай уялдуулаад амжиргааныхан төвшин ямар байгаа шалтгаалаад тэгээ цалин хөлс автоматар нэмэгдэх ийм тогтолцоо руу орж байгаа гэж хэлж болно. Одоо ирэх жил инфляци жишээ нь 10% болов та бүхний цалин тэтгэмж 10% нэмэгдэнэ гэсэн үг. Авж байгаа тэтгэвэр цалин. За тэгээд бусад одоо нийгмийн халамжийн чиглэлийн зарим одоо тэтгэмжүүдийн хэмжээ гэж нэмэгдэнэ гэж ойлгож байна. Одоо залуучууд жишээлбэл нийгмийн дадлын шимтгэл төлж байгаа иргэн болгоны нийгмийн дадлын шимтгэлээс тэтгэврийн шимтгэлээс 2% нь мөнгөчөөд таны нэрийн дансан дээр бүртгэгдэнэ. Та нэрийнхээ дансыг ашиглаад ирэх оноос авахуулаад бид нэр манай шинэ хуулийн дагуу иргэн та ипотекийн зээлэнд хүртэл ашиглах боломж болцоог бий болох гэж байна. За мөн ирэх оноос ахуулаад манай ахмадуудын маань хувьд тэтгэврийг тодорхой хэмжээгээр өвлүүлэх бас юм боломж болцоо бид нар бас бий болж байгаа. Нийгмийн даатгалын сангаас олгож байгаа тэтгэврийн хэмжээ дунджаар 622 мянган төгрөгөөс 687 мянган төгрөг болж нэмэгдсэн бол нийгмийн халамжийн тэтгэврийн хэмжээ 12.3%. 2020 оноос хойш нэмэгдүүлээгүй байсан ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэний асаргааны тэтгэмжийн хэмжээ 2.2-оос 3.2 дахин нэмэгдсэнийг албаныхан танилцуулсан. А тэтгэвэр бодоход одоо гэрэлэг цалин шинэ итгэлцүүрээр одоо иргэдийн тэтгэврийг бодох за тэтгэврийн зөрүү байрлуулалттай холбоотойгоор 211 тэрбум төгрөг болвол одоо нэмэлтээр бол санхүүжилтээр суусан байгаа. За энэ бол энэ оны 7 сарын 1-ээс сүүлийн 6 сард одоо зарцуулах хөрөнгийн хэмжээ. За дараагийн арга хэмжээ нь болохоор тэтгэврийн хэмжээг инфляцийн түвшинтэй уялдуулаад 10% нэмэгдүүлэх энэ ажлыг бол одоо нэгдсэн байдлаар зохион байгуулсан. За 12 нэмэгдүүлэхэд 194.4 тэрбум төгрөгийг болов улсын төсөөс нэмж одоо гаргасан байгаа. Хөдөлмөр нийгмийн хамгааллын салбарын үйл ажиллагаа хэрэгдэж сурталчлах танилцуулах зорилготой танилцуулга уулзалтад Багнуур, Баханга, Налайх дүүргээс сонгогдсон улсын хурлын гишүүд оролцлоо. Амиг орон нутгаас аслагдсан малчин айл өрхүүд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг цаг алдалгүй авч явах нь чухал асуудал. За үүнийг хангахад багийн эмч нарын үүрэг нэн чухал. Тиймээс багийн эмчийг тоног төхөөрөмж, эмнэлгийн сүүлийн үеийн багаж хэрэгсэл унаа тэргээр бүрэн хангах шаардлагатай байна. За эрхэм үзэгчдээ би Төв аймгийн Алтан Болог сумын эрүүл мэндийн төвийн түргэн цусламжийн машин дотор сууж байна. Тэгээ миний хажид байгаа энэ нэг улаан цүнх байгаа. Энэ болохоор багийн эмчийн багц цүнх гэж нэртэй. Энэ цүнхэн дотор эрүүл мэндийн тусламж үйлчлэг үзүүлэх 20 гаруй нэр төрлийн тоног төхөөрөмж багаж хэрэгсэл байна. Тэгээ энэ дотроос хамгийн одоо сүүлийн үеийн аслагдсан газар одоо амьдарч байгаа малчин иргэдэд хэрэгцээтэй байгаа зүйл нь юу вэ гэхээр энийг та бүхэнд харуулъя. Энэ таблет байж байгаа. Энэ таблетэн дотор одоо эмч маань өөрөө очисон дэр газараа шууд эхо онцлогоо хийх боломжтой. Тэгээ нэг эхоных нь төхөөрөмж байж гин. За энэ төдлийн жоох өргөн хэсгээр нь болохоор энэ хөвдөө эхо, зүрхний эхо харна. За энэ төлөөр одоо арай нэг нарийн тоо талаар нөгөө бамбай эхо харах боломжтой. Найдлан гос эхлээд бүр гой ингээд аппарат маппараттайгаар яриад үздэг болсон. Хөдөөгийн биднес бүр ирд үйлчлж байгаа нь бидний цаг хугацаа бид нэр чинь унаатаа унаагүй байна тэгчээс дороо яваад ирдэг. Тэгээд харилцаа холбоо сайн хөгжсөн учраас бид нэр дорн л одоо уцаар дуудлага өчтгөн штт.
Алтан болог сумын эмнэлэг ганц фургонт гинтийн олон дуудлага гарахад эмчнэр ховын унаагаараа эсвэл иргэдийн машины гуйж авдаг байна. Хэдийгээр мобайл эхо гэх энэ мэт авсаархан технологи тетэнд байгаа ч айл бүрд хурц үйлчлэхэд хүндрэл үүсдгийг ярьж байлаа. Эрүүл мэндийн яамнаас бид нар тангаж өгсөн одоо мотоциклууд бол байдаг л да. Гэхдээ ихэнх одоо нэг сумын эмчнэр болохоор эмгтэн хүмүүс байдаг учраас бас мотоцикл унаад өвлийн цагт явах нь бол хүндрэлтэй байдаг. Наандал бид нар 15-10 км, цаанда бид нар 70-80 км очиж үйлчлдэг байхгүй. Тэгэхээр тийшээ явахад нүн автомашины хэрэгцээ маш их хэрэгтэй байдаг. Малчин айл Дааз Номхон далайн орнуудын парламентын гишүүд цуглалаа. Тэд өөр өөрсдийн орондоо эрүүл мэндийн тодорхой асуудлыг шийдсэн, шийдэхээр төлөвлөж явах хүмүүс бидний арга туршлагаас ч мөн суралцж байна. This is great for your country, but this is... Бид малчны хотонд эрүүл мэндийн тусламж хэрхэн үүдгийг харлаа. Тал нутагта дархан суурьсан монголчуудад ийм байдлаар анхан шатны эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлэх нь хамгийн тохиромжтой юм байна гэж дүгнэлээ. Энэ нь бусад улс орондч бас сайн туршлага болж байна. Гэрт нь одоо үзээд тэгэхээр дараагийнх одоо сумын төв болоод дараагийн шатлын одоо эмгүүдэд материал шинжилгээг явуулж бас одоо бас зөвлөгөө одоо авдаг хариуг нь одоо тодруулт ийм одоо аргатай одоо болж байгаа. Ер нь бол Монгол бас 1600 орчим багтай. Тэгээ энэ багийн одоо эмчнэрийг бас яг ийм одоо мобайл технологиор анхаарах арга хэмжээг дэлхийн эрүүл мэндийн байгууллагын сөрөн төлөвлөгч газар та хамтар зохион байгуулж байгаа. Монгол улс 1600 гаруй багтай. Багийн эмч бүрээ ийм улаан цүнхтэй болчвол малчид аймаг хотыг зорих шаардлага гарахгүй. Мөн өвчнөө хүндрэхээс өмнө илрүүлж эмчлүүлэх боломж үүснэ. Аз Номхон далайн парламентчдын эрүүл мэндийн 7-р чуулган өчигдөр Монгол улсад хэлсэн. Энэ удаагийн форумаар эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээнд инновац нэвтрүүлэх боломж бололцоо сэдвээр одоо түлхүү анхаарал хандуулж байна. Монгол улсад эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээг онцлог жишиг болох хуйцаар хөгжүүлэхэд инновац санхүүжилт хүний нөөц чухал байна. Аз Номхон далайн парламентчид манай улсын анхан шатны тусламж үйлчилгээд танилцлаа. Монгол улсын эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээ бусад орнуудад жишиг болох хуйцаар хөгжиж болохыг онцолж байна. Ингэхдээ санхүүжилт, хүний нөөц, инновац зэргийг нэвтрүүлэх шаарлалтай. Энэ жил анхудаа эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээнд 97 тэрбум төгрөг тусгасан ч энэ нь бас л хангалтгүй тоо гэдгийг хэлж байна. Учир нь өндөр хөгжилтэй улс орнууд эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээндээ нийт төсвийнхөө 50-80% тусгадаг бол Монголд уруугаар арсан тогтолцоо үйлчилж байна. Нэг иргэнээр тооцсон санхүүжилтээр бид бас нэмээд энэ өөрөө ил үр дүнтэй нөгөө чанар гүйцэтгэл хоёр дээр суурилсан байх нэг иргэнээр тооцсон санхүүжилт нөгөөх нь нөгөө баг эрсдлэр тохируулах хийсэн хариуцлагатай энэ багц хөтөлбөр буюу энэ дээр анхаарах гуравт хамгийн чухал зүйл нь эмийн асуудал байгаа. Эмийг бас хямд бөгөөд чанартай эмээр иргэдээ бас хангах гэхдээ эмийг хоол шиг идэх биш яг хэрэгцээтэй байх энэ тал дээр бас өөрчлөлтүүд хийхээр ажиллаж байна. Хүн амын насралтын шалтгааны 85.9% халдварт бус өвчин эзэлдэг. Энэ тоог бууруулахад өрхийн болон сумдын эрүүл мэндийн үйлчилгээг чанартай, хүртээмжтэй болгох нь хамгийн зөв шийдэл гэж дэлхийд үздэг байна. Хүний нөөцийн хувьд ч анхаарах шаарлалтай. Төв аймгийн Сэргэлэн суманд гэхэд хоёр багийн эмч дутагдaltaй ажиллаж байна. Нэгдүгээр цалин мөнгөөр одоо бас хүний амьдрал шүү дээ, цалин мөнгө одоо хөрөлцөөгөө хүн орхиол явчихна. Хоёрдугаарт ажиллах нөхцөл үүд юм. Хотод сувлагчаар сурах, эмчээр сурах хоёр баг жил нь ойролцоод байхгүй. Тэгэхээр хүмүүс заа сувлагчаар би ийм олон жил сурчснаас эмчид сурчий гэдэг ч юм уу. Тэгэхээр энэ дээр яг бодлогын асуудал. Нөгөө цөөхөн амтай уулзраас эрүүл мэндийн даатгалаас бас мөн санхүүжилтээ авахд бид нарт одоо хэцүү байдаг. Яагаад гэвэл бид нар олон хүнд чанартай зөвлөмжийг үзүүлснийхээ үр дүнд эрүүл мэндийн даатгалаас санхүүжилт авдаг бол цөөхөн амтай газар бол одоо энэ санхүүжилтийг авч оршин тогтнохд бол бас мөн хүндрэлтэй байдаг. За нэг иргэний санхүүжилт маань одоо 80% болон 20% гэсэн одоо хоёр хуваагдаж орж ирдэг. Оны ихээр нэг хэсэг жаахан нөгөө төсөн мөсгөн багч байдаг юм уу яадаг эмчилгээ үйлчлэгийн бас нэг жоохон тутмаг тал байдаг юм. Ер нь одоо яг хэвээ нөгөө эм тарианы хүмүүстэл жоохон нөгөө шинэ номны төсөв нь ирж байгаагүй. Тэр үеэр нэг жоохон тийм л байдгийн дээр бас төл улсын утаа толгойтой л байдаг бах л та ер нь. Одоо би хоёр дахь удаагаа чинь үрдүнтэй болдго юм би чи үе мөч өвдөн тэгээд ирж ихвдээ тэг тоног сайхан болоод буцдгийг.
анхан шатны нэгжид 1-р хүний нөөцийн дутагдал, 2-р тоног төхөөрөмж юу эмч ажилтнууд өвчтнүүдэд бүртгэх нэгдсэн эрүүл мэндийн систем байхгүй нь. Хэрв ийм нэгдсэн системтэй болвол эмч ажилтнууд бичиг цаастай илүү цаг зарцуулах нь багасж өвчтнүүдэд илүү их анхаарах боломж гарна. 3-р санхүүжилтийн тогтолцоог сайжруулах шаардлагатай. Эдгээр зохис бодлогын арга хэмжээг авснаар халдвар тус өвчнөр насврах иргэдийн тоо буурна. Дундаж наслалт нэмэгдэн гих мэт олон давуу талууд бий болох юм. Цусны даралт ихсэлтийн эсрэг аян Завхан аймагт 3 өдөр үргэлжиллээ. Нийт 21 аймгийн иргэдийг цусны даралт зүрх судасны өвчлөлийн урьдчилан сэргийлэх үзлэг онцлогоонд хамруулж мэдлэг мэдээлэл хүргэх зорилготой энэхүү аянд Монгол улсын тэргүүлэх болон зөвлөх зэргийн эмчнэр оролцож байна. Завхан аймагт энэ сарын 21-22-ны өдрүүдэд 1500 орчим иргэн нарийн мэрэгжлийн эмчийн үзлэг онцлогоонд хамрагдлаа. Завхан аймгийн Аслагдмал сумын нэг болох Төдөвтэй сумаас энх оюун Дүүгийн амт эрүүл мэндийн үзлэг онцлогоонд хамрагдахаар зорь иржээ. Төдөвтэй сумын хувьд аймгийн төвөөс 200 км-ийн зайтай тул тэр бүр нэгдсэн эмнэлэгтээ үзүүлэх боломжгүй. Дүүгийнхэн хувьд улсын 3-р төв эмнэлгийн зүрхний дасгийн хяналтад ах шаардлагатайж орон нутагт амьдардаг тул нийслэлийг тогтмол зорих хүндрэлтэй тухай ярьж байлаа. Уушгины артерийн даралт нэгдсэн байна. Тэгээд дээрэс нь хэм алдаад байна. За тэрнийг нь бичгэлсэн имчилгээнүүд юм бичиж өгье. Тогтмол хэрглэж байгаа хоёр боломжоор хурдан хот руу ирж үзүүлэх ёстой шүү. За. За би яг энэ хоёр имч дээр ингээд дүүтэйгээ ингээд цуг орж ирээ үзүүлээ. Манай дүүг болохоор баг л төрөлхийн зүрхнээг ажигтай энэ их маш удаан явж байгаа юм байна гэсэн. Би дүүгийнхаа энийг сонсчаад бас надад чааштайгаа ирээд ингээд үзүүлээрээ зөвлөгөө өгөн шүү. Энэ чаашаа бүр нарийн шинжилгээг нь өгөн шүү гэж хэлж байгаа. Надад сайн мэдлээ маш их баярлж байна. Сэтгэл зүгээр өөрийгөө их юмних юм байна. Хөдөлгөөн дасгалын хэрэгтэй байдаг юм байна. Зөвлөгөө их өгж байгааг би энэ дотор яг ингээд сонсоод зогсож байгаа нь бас хүн хувь хүн заавал эмчээсээ биш өөрийгөө бас их дайчилмаар юм байна гэдгийг л их сонсож үзлээ. Тэр их тааламжтай байна. Зүрхний одоо энэ үзүүлж байгаа өвчтнүүдийн дунд бол хамгийн их одоо өвчлөлийг эзэлж байгаа нь бол мэдээж артерийн даралт ихсэлтэй өвчнүүд эдийлийн хувийг эзэлж байна. Артерийн даралт ихсэлтэй өвчнөөс урьдчилан сэргийлэхийн тулд те 1-дүгээрт амьдралын хэм маягийн өөрчлөлөрөө мөн одоо те давсны сэргийлэх өндөр байхгүй өөр тохирсон хөдөлгөөний дасгалыг хийгээрээ жимсний эрэглээ ногооны эрэглээг өдөрт 400 грамаас дээш байлгаж өгөөрээ мөн биеийн жингийн индекс те биеийн жин дээр анхаараарай тамиг татахгүй байгаарай гэдэг илүү төлхөө зөвлөгөө өгч. Даралтыг бол 30 минутын дотор ямар нэгэн одоо ачаалал аваагүй байжгаад 50 суулжгаад яг одоо даралтыг зөв үүснэ. Тэгээ өдрийн 3 удаа үзээд тэргээ тэмдэглэчих. Хэрвээ 130-80-аас их байгаад ивэл даралт чи ихсдэг болж байна гэсэн үг. Тэгээд ингээд 7 хоног биччихэр нэг тоонууд гарна да. Тэргээ эмчтэй ирээд үзүүлвэл илүү бодиттой даралт чи хэмжээ гарч ирнэ. Зүрхний хэм судлал, зүрхний шигдээсээ эмч нар төдийгүй мэдрэл, дотоод шүүрэл, бөөр, диализ, дотор болон сэргийн засах, хөдөлгөөний заслын эмч нар үзлэг онцлогоо хийлээ. Хотоо цорох, цус авдах тийм мэдрэгцэлтэй. Тийм учраас бол эмчийн зааваргүйгээр энийг огт хэрэглэхгүй байх шүү та. Энд дээр онцгой анхаарах юм тийм. Нуруу өвддөг, нуруу өвдөхөөр нөгөөхийнхаа энэ дээр цэтэрмон хэтрүүлэн хэрглээд буруу ими хэрглээнээс бол бас өөрийгөө муудахад байдаг юм байна. Энд дээр чиг үзүүлэх ингээ яваад байвал улам л хүндрэн шүү. За нөгөө үйл дээр одоо муу үйл дээр бас тэгэхэд ямуу үйл дээр зогсохгүй. Зогсон. Хоёлаа хамжаа зогсоч. Оо. Хамжаа. Одоо тэгээ жоох ингээ муудаад байвал та дахиих магадлал тий. Цэрийгээ зөвөр өршлийн сэргийлээд тарихны эмрэ хэлгэрэж байгаа. Мэдрэлийн язоор дарагдсанаас мэсцлийн эмчилгээ шаардлагатай хүмүүс бас ирж гэн. Мөн тарихны судасны эмгэгтэй тэр дотроо одоо тарихны судасны аневризм буюу цөлхинтэй ганц нэг хүн байлаа. Яралтай мэсцлийн эмчилгээ хийхээр мөн артервений сүлжээрлтэй хүн байна. Гих мэтийн одоо мэдрэлийн өвдөлтүүдтэй хүмүүс онцлогдож тусламж үйлчилгээ үзүүлж ажиллаж байна. Орон нутгийн иргэдийн дунд зүрх судасны өвчин, цусны даралт ихсэлт бий болох хүчин зүйл болсон давс, амтны гаралтай өөх төс олон тамхины хэрэглээ их байгааг эмч мэрэгчлэнүүд анхааруулж байлаа. Эрүүл мэндийн хөгжлийн төв бүгд найрамдах нийтлэг улсын Маренго А зэмлэг Global Care байгууллагатай хамтран ажиллахаар болсон байна. Маренго А зэмлэг нь үйлчлүүлэгч төвтэй эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлдэгээр эрүүл мэндийн салбарт олон улс тэргүүлдэг эмнэлгүүдийн нэг юм байна. За тус эмнэлэгт ихний элчинд манай улсын 15 эмч үн төлбөргүй суралцах юм байна.
хамтын ажиллагааны үрэнд 3 жилийн хугацаанд 200 эмч эмнэлгийн мэрэгчлэтнийг энэтхэг улсад сургана гэсэн юм бол үйл ажиллагааг төлөвлөд явж байгаа. Тэгээд сургалтанд хамрагдах шалгуур бол гадаад хэлний мэдлэгийн төвшин байдаг. Энэ бүгдийг оролцуулаад ингээд шалгуураа тогтоогоод чадвал энэ ондоо багтааж 15 хүнээ явуулах. За ирсний дараах энэ сургалтанд хамрагдсан хүмүүс маань ажлын байрн дээрээ доктор сурчлалтад ажиллах, яг Монгол улсад шинээр юм аа нэвтрүүлж хагаад бас хяналтаа тавих, хамтарч ажиллах энэ асуудлууд дээр бол эрүүл мэндийн яамны дэмжлэгтэй хамтарч ажиллахаар энэ ажлуудыг зохион байгуулж байна. For training of 200 people. Монгол улсын эрүүл мэндийн яамтай хамтран 200 эмч эмнэлгийн ажилтныг өөрийн эмнэлэгтээ сургахаар болсондоо баяртай байна. Манай эмнэлэг 5 салбартай 1700 ортой. Монгол эмч нарыг яаралтай тусламж, их хүүхдийн эрүүл мэнд, хавдар, зүрх судас, тархи судлал, элэг бөөр шилжүүлэн суулгах чиглэлээр сургах бодолтой байна. Альва бизнес хүний эрхийг хүнддэгдэг хариуцлага ёс зүйтэй байх ёстой. Инснээрээ тухайн бизнес цаашдаа тогтвортой өсөн дивжих суур болдг юм. Тиймээс бизнесийн байгууллагууд цар хүрээ үйл ажиллагааны чиглэлээс үл хамааран хариуцлагатай тогтвортой байдалд анхаарах нь чухал гэдгийг мэрэгчлэлтнүүд онцолж байна. Хүний эрх бол компанийн үн цэнийн гол үндэс. Тиймээс Альва компани өдөр тутмын үйл ажиллагаанда хүний эрхийг эрхэмлэх ёстой. Зөвхөн ажилчид гэлтгүй хэрэглэгч, харилцагч гээд компани үйл ажиллагаанд оролцдог бүх талуудын эрхийг хүндэтгэх нь цаашдын хөгжлийн хөшүүр болдгоо. Тиймээс Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим Rio Tinto Монгол компанитай хамтран бизнес эрхлэгчдэд ёс зүйтэй бизнесийн талаарх мэдлэг олгох сургалт орж байна. We have seen in many countries. Дэлхийн нийтийн хурдастай хөгжилд бизнес өдөрлгүүд илүү хариуцлагатай, тогтвортой байж, өөрсдийн өсөлтөд чадвараа нэмэгдүүлэх шаардлага тулгарч байна. Хөрөнгө оруулагчдын хувьд ч бизнесийн эрсдлээс илүү хүний эрхэд анхаарч, хөрөнгө оруулалтын шийдвэрээ гаргаж байна. Нэгдсэн үндэсний байгууллаас гардаг дайны дэлхийн гэрээ байгаа. Rio Tinto компани хувьд бол энэ гэрээнд 2000 онд нэгдсэн, түүнээс хойш 23 жил энэ чиглэлээр ажиллаж байгаа. Аж ахуйн нэгжийн төлөөллөлүүд өрсөлдөх чадвараа яаж өсгөх хүү талаар бол санал бодлоо уулзж байна. Нотлогоонд цорилсан шийдвэрийг гаргаж байгаа. Дүрм журм хариуцлага хэрхэн ухамсарсан бэ гэдгээр илэрхийлэгддэг байгаа. Тэгэхээр энийг олвол одоо компаниуд одоо манай одоо бизнесийн ёс зүйн төвөр дамжуулан одоо ёс зүйн үндсэн ойлголтуудыг авах тийм ээ. Нийгэмд бол одоо хор өшөктэй үйл ажиллагаа явуулаагүй шүү гэдгээ бол харуулах энэ бол үйлдэл хэлж байгаа. Нэгдсэн үндэсний байгууллагын дайн дэлхийн гэрээний 10 зарчим болон бизнес ба хүний эрхийн удирдах зарчмуудад бизнесийн байгууллага ямар ёс зүй баримтлахыг тусгасан байдаг. Rio Tinto Монгол компани болон Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим хамтран бизнесийн ёс зүйн төв байгуулжээ. Энэ төвөр дамжуулан бизнес эрхлэгчдэд тогтмол сургалт, хэлэлцүүлэг өргнүүлж байна. Нийслэлийн удирдлагууд 500 тэрбум хүртэлх төгрөгийн үнэт цаас гаргаж үүний 177 тэрбум төгрөгөөр бүгд найрамдах хятад улсаас хагас коксчсан нүүр судлаж авах шийдвэрт хүрсэн. Хүн намын зүгээс энэ шийдвэрийг ямар ч үр дүнгүй гэж үзэж байр сууриа илэрхийллээ. Үүний орондоо нийслэлийн агаарын бохирдлыг бууруулах зорилгоор 177 тэрбум төгрөгөөр 2023 онд хэрэгжүүлэх боломжтой бодлогын төсөл арга хэмжээг шалгаруулж шийдвэр гаргах төвшөнд хүргэнэ гэж мэдгдлээ. Түүнчлэн иргэдээс агаарын бохирдлыг бууруулах шинэлэг санал санаа ажиллахыг сонсож хэрэгжүүлэх нь зүйтэй гэж агаарын бохирдлыг бууруулах төслийн уралдаан зарласан байна. Төсийн хөрөнгөөр хэрэв санхүүжүүлэх гэж байгаа бол энэ бусад хувилбаруудыг заавал авч үзэж яг энэ хагас кокс худалдаж авах гэж байгаа энэ хувилбар бол одоо хамгийн шилдэг оновчтой юм а гэдгийг бол танилцуулах ёстой. Тэгэхээр ийм танилцуулга бол огт байхгүй байгаа. Зүгээр л хагас кокс авчран 177.5 тэрбум. Энэ мөнгө чинь их мөнгө байхгүй юу? Хасбанк хувьцаат компани хувьцаа эзэмшигчдээ ээлжит бус сурал зарлалаа. Тус ээлжит бус сурлаар Хасбанкны 2023 оны эхний хагас жилийн үйл ажиллагааны болоод санхүүгийн тайлан төлөөлөө удирдах зөвлөлийн хараат бус гишүүний сонгож сурвалтыг явцсан мэдээлэл хувь нийлүүлсэн хөрөнгийн хэмжээ хувьцаат компани дүрмийн тухай танилцуулах хийгдэнэ. Мөн Хасбанкны хувь нийлүүлсэн хөрөнгийн хэмжээг тогтоох тухай тогтоолын төсөл, банкны дүрмийг батлах тухай тогтоолын төслийг тус тус хэлэлцэн шийдвэрлэн хувьцаа эзэмшигчд хурлын материалуудтай танилцах бол 8 дугаар сарын 13-ны өдрөөс эхлээд
банк зэрэг юм захим хуудас болон ажлын өдрүүдэд өөр тойрхон үнэт цаасны компаниудад хандах боломжтой юм. Мөн хуралд оролцох боломжгүй хувьцаа эзэмшигч 2023 оны 9-р сарын 12-ний 17 цаг хүртэл өөр тойрхон хас банкны салбарт болон үнэт цаасны брокер дилерийн компаниудад хандан өөрийн саналаа үрдчлээ өгөх боломжтой юм а. Хурал 2023 оны 9-р сарын 15-ны өдрийн 13 цагт Blue Sky зочд буудлын Diamond хурлын танхимд цахимаар болон танхимаар явагдах юм. Хуралд оролцох хувьцаа эзэмшигчдийн нэрсийн жагсаалтыг 8-р сарын 23-ны өдрийг хүртэл бүртгэнэ. Олон улсын тайквондогийн дэлхийн авраг шалгуулах тэмцээн Казахстан улсын нийслэл Астана хотод эхлээд байна. Тэмцээний эхний өдөр Монголын баг 1 алт 2 мөнгө 2 хүрэл медаль хүртсэн байна. Дэлхийн аврагын тэмцээн 5 өдөр үргэлжилж нэгдсэн дүмгээ гаргах юм а. Дэлхийн авраг шалгуулах тэмцээнд Монголын баг насан туршид өсвөр бий болон мастер англилд нийтдээ 38 тамирчин, 3 дасгалжуулагч, 2 олон улсын хэмжээний шүүгчтэй ирж оролцож байгаа юм а. За өчигдөр тэмцээний түүлийн төрөл буюу тоот дасгалын төрлийн шилдэгүүдэд тодруулж Монгол улсын төрөлдөө 1 алт 2 мөнгө 2 хүрэл медаль хүртсэн. Харин өнөөдөр олон улсын тайквондогийн гол төрлүүдийн нэг болох тулааны төрөлд насан туршидын англилд манай тамирчид өрсөлдлөө. Эмэгтэйчүүдийн 54 кг инжинд спортын мастер Оюн Жаргал хэсэгтээ 3 тоглож 2 хожиж 1 нэмэлт цагт хожигдсан гэсэн үзүүлэлтэй бол дэлхийн авраг олон улсын хэмжээний мастер Биш Гарвийн хувьд мөн хэсэгтээ 3 тоглож 2 хожиад байна. Харин 85 кг инжинд тулалдсан Тэмүүлэн хэсэгтээ хийсэн эхний 2 тоглолтод өрсөлдөгчөө за ээлж дараалан хожиад байгаа юм. За маргааш зооны аваргууд медалийн төлөөх хариуцлагатай тоглолтоо хийх хуваарьтай байгаа юм а. А энэ өрсөлдөгч орнууд маань бас нэлээ мундаг чадвартай байна. Сайн бэлдэж ирсэн байна. Ойрд нөгөө тэмцээний уралдаанууд ойрд болоогүй юмаа тэгээд маш их ур чадвар сайтай байна тамирчтай. Айгүй хүндэр төч чадвартай. Манай тамирчдын бэлтгэл сургалт бол маягүй сайн хангагдсан. Бид бол ерөнхийдөө бас нэлээн дээгүүр оролцоно гэсэн зорилго тавьсан. Бас чадна гэдэгт итгэлтэй л байна. За баярлалаа. Олон улсын тайквондогийн дэлхийн авраг шалгуулах тэмцээнд мөн Монгол улсаас 2 олон улсын хэмжээний шүүгч тэмцээний шүүгч нарын бүрэлдэхүүн багтан ажиллаж байгаа билээ. Энэ нь манай тамирчдад мэдээлэлтэй ойр байх тэмцээний дүрм журамд орсон өөрчлөлтүүдэд дасан зохицох гээд олон давуу талтай болж байгаа юм а. Онооны системийн үед маш төгс болсон байна. Тэгж харж байна. Тэгээд тийм учраас шүүгчлэлд бол бас онооны зохицуултаа хөхөд бол бүх хүмүүсийн нүдэн дээр ил тод бас шодрох байх магадлал нь илүү өндөр тийм байдлаар харагдаж байна. За яг одоо бас мэдээж шилдэгүүд ус болгоны шилдэг шүүгчнэрэнд ирсэн байгаа. Тийм учраас олон шүүгчнэр бас ур чадвараа харуулсан бат тэмцэн болж байгаа гэж харж байна. Тэмцээнийг зохион байгуулагч орны тайквондогийн холбооны ерөнхийлөгч дэлхийн авраг шалгуулах тэмцээн Астана хотод явагдаж байгаа нь олон давуу талтай гонцлоод өөрийн эх оронд нь олон мянган тамирчин энэ спортоор хичээлэх үү таалга нээгдэж байгаад баяртай байгаагаа илэрхийллээ. Мэдээж олон улсын тайквондогийн дэлхийн холбооны ерөнхийлөгч Азийн олон улсын тайквондогийн холбооны ерөнхийлөгч манай улсад ажиллан ирлээ. Бид энэхүү тэмцээнийг амжилттай зохион байгуулж дараагийн том алхмаа хийнэ гэдэгтээ итгэлтэй байгаа. Мөн манай улсад олон мянган хүүхэд залуус энэ спортоор хичээлдэг. Энэ тэмцээний дараач энэ тоо өсөх болов уу гэж найдаж байгаа. За мэдээж эдийн засгийн хувьд манай улсад энэ олон орны олон зуун тамирчид ирсэн учраас бодиттой үр дүн гарна гэдэгт итгэлтэй байна. Маргааш олон улсын тайквондогийн дэлхийн авраг шалгуулах тэмцээн за тулааны төрлийн өсвөр үе болон насан туршидын англилд медалийн эзтэй тодруулна. Мөн онцгой буюу ур чадрын төрлөөр дэлхийн авраг шалгуулах тэмцээний 3 дахь өдөр үргэлжилнэ. Би та бүхэн энэ өдрийг хорон дуулж өнгөрсөн онцлог үйл явдлын мэдээлүүдээс танилцууллаа. Одоо гадаад мэдээг хүлээ авна. Японоос цацраг идэвхт бохир усыг пүрүү гаргаас эхлэн далайд цутгаа мэдгдлээ. Тайландын ерөнхий сайдаар ажиллаж байсан таксийн шиноват олон жилийн дараа эх орондоо эргэн очижээ. Арим төргийн үзэгчдээ одоо эдгээр олон улсын мэдээллийг хүргэе. Японы засгийн газар өнөөдөр буюу Мягмар гарагт хийсэн мэдээлдэлтэй Фукушимагийн атомын цахилгаан станцаас гарсан цөмийн бохир усыг пүрүү гаргаас эхлэн далайд цутгах ажлыг эхлүүлэх болно зарлаж байна. За энэ төлөвлөгөөг Японы улс дотооддоо төдийгүй гадны улс орнууд ч гэсэн шүүмжлэлтэй хүлээн авч эсэргүүцдэг. За гисэн эрдээ ч энэ ажлыг эхлүүлэхэр болж байгааг энхүү ерөнхий сайд Фумио Кишида нотолж байна. За харин бүгд найрамдах хятад ард улсын зүгээс энэ мэдээллийг эрс эсэргүүцэн шүүмжлэлтэй хандаж байгаагаа энэ зуур илэрхийллээ.
Мягмар гаргийн өглөө тус шийдвэрийг зарласны дараа ерөнхий сайдын өргөөний гадна талд хэдэн зуун иргэд эсэргүүцлээ илэрхийлэн цуглуурч Японы засгийн газар болон Токиогийн электрон эрчим хүчний компанийн удирдлагууд заагсчтад өгсөн амлалтаа биелүүлэхийг шаардан урай лоодсон байрн жагссан байна. 2015 онд Японы засгийн газар болон Токиогийн электрон эрчим хүчний компани нь загас ан агнуурын холбооныхонтой талууд харилцан ойлголцолд хүрхүртэл бохирусыг далайд цутгах ямар ч ажлыг үргэлжлүүлэхгүй хэмээн тохирч байжээ. Мөн Кишидагийн мэдээллийн дараа бүгд найрамдагтад ард улсын гадаад харилцааны яамны хэвлэлийн төлөөлөгч Ван Вимбин хэлсэн үгэндээ Японы засгийн газар олон улсын хамтын нийгэмлэгийн хүчтэй эсэргүүцэл дургүйцлийг үл тоомсорлон 8-р сарын 24-нд Фукушимагийн станцаас цөмийн бохир усыг гаргах төлөвлөгөөг хэрэгжүүлэх зарлалаа. Энэ нь цөмийн аюулын эрсдлийг дэлхий дахин дүүрүүлж, хувийн ашиг сонирхлоо хүн төрөлхтний урт хугацааны сайн сайхны дээгүүр тавьж байгаа хэрэг тул туйлын хуваа хийсэн хариуцлагагүй алхам юм хэмээн шүүмжилжээ. Үүнээс гадна Япон улсын иргэдийн 88% нь одоо энэхүү төлөвлөгөөг төдийлөн дэмжихгүй байгаагаа илэрхийлж Мөн Кишидагийн тэргүүлсэн кабинетэд энэ төлөвлөгөөг эсэргүүцэгчдийн тоо урд өмнө байгаагүйгээр нэмэгдсэн гэдгийг орон нутгийн мэдээллийн агентлагаас явуулсан судалгаа баталжээ. Гэсэн ч станцын гадна талын талбайг бүхэлд нь бүрхсэн торхнуудад торомтлогдоод байгаа цөмийн бохир усыг энэ пүрүү гаргаас эхлэн далайд цутгаар болж байгаа юм байна. Энд нийтдээ одоогийн байдлаар 1.3 сая тонн хаягдал ус цугларсан байгаа. Эдгээрийг далайд асгах ажил 30-аад жилийн турш үргэлжилнэ гэдгийг мөн мэдээлдэг. За эргэн сануулхад 2011 оны 3-р сарын 11-ний өдөр Японы түүхэнд хамгийн хүчтэй буюу 9.1 магнитудын хүчтэй газар хөдлөлт болж үүний улмаас одоо цунами үүссэн байдаг. Энэ байгалийн гамшигын улмаас Фукушимагийн атомын цахилгаан станцад осол гарч реакторуудыг хөргөх систем ажиллаагүй болсон юм. Ингэснээр байгууламжийн битүүмжлэл алдагдж цацраг идэвхт бодис алдагдан станцын орчимд байх нутгаас 300 мянга гаруй хүнийг нүүлгэн шилжүүлж байсан. Реакторууд хайлж тэдгэрийг хөргөлтөд ашигладаг байсан ус урсаж мөн одоо ч хөргөлтөд ашигладаг ус нэмэгдэн хоригдлагцаар байдгийн байна. За эдгээр усыг бол далайд гаргахаас өмнө цэвэршүүлж шүүсэн гэж Японы засгийн газраас мэдэгддэг. За энийг хэмжээний хаягдал усыг зайлуулахгүй бол станцын ойр орчимд ямар ч зай талбай үлдээгүй болохыг мөн мэдээлжээ. Тайландын парламент Мягмар гарагт шинээр ерөнхий сайдыг сонгох санал хураалтыг явуулсан. За үүнтэй зэрэгцэн тус улсын ерөнхий сайдаар нэгэн үед ажиллаж байсан Таксин Шиноват олон жил эх орноос дөрвөн гадны улс оронд амьдарч байсан эцэст мөн Бангкок хотноо эргэн очижээ. За гэхдээ түүний эх орондоо очиж байгаа нь парламентийн энэ санал хураалттай бол ямар нэгэн холбоогүй гэдгийг албаны их сурвалжууд мэдээлж байна. Төний хөлгөлсөн хувийн онгоц Сингапурын нисэх буудлаас хөөрч Бангкокт орон нутгийн цагаар өглөөний 9 цагт газардсан байна. За онгоц нийслэл Бангкок хотын нисэх онгоцны буудалд газардсныг агаарын хөдөлгөөний хяндаг Flight Radar 24 цахим хуудсанд мэдээлсэн. Тэрээр Бангкокийн цагдаагийн газар болон дээд шүүхэд очиж түүн дичнээ яноосон ял шийдэглийг сонсож цаашлаад саатулагдахч тухай хэвлэлүүд мэдээлж байгаа юм. За мөн түүний буух уяар таксиныг дэмжигч ард түмний төлөөлөлөө хэдэн 100 гараа цугларч дэмжиж хүлээж байсан илэрхийлжээ. За тухайлбал 43 настай иргэн Макава Пая гэ хэлэхдээ боломжтой байсан бол түүнийг тэврэн мэдчилмээр байна. Бид бүгд л нүдэндээ нулимстайгаар ухтаа авч байна гэжээ. Мөн 63 настай иргэн Маюраят Котчомпу хэлэхдээ бид түүнийг нутагтаа буцаж ирэхийг их хүлээсэн. Хайртай хүнээ ухтаж авч байгаа юм шиг л сэтгэлдтэй байна хэмээн сэтгэлдээ хуваалцжээ. За өдгөө 74 настай таксин нь популист бодлогыг баримжаалагч өгөөд Рактай намыг үндэслэгч юм. Тэрээр 2001 онд ерөнхий сайдаар анх сонгогдож 2005 онд улиран мөн сонгогдож байсан бол за 2006 онд цэргийн эргэлт гарч түүнийг суудлаас нь түлхэн унахсан юм а. За үүний дараа 2008 онд эх орноос дөрөнгө гарсан. 2008 оноос хойш бол эх орондоо эргэж очилгүй гадны улс оронд амьдарч байсан юм а. Тайландын шүүх улсаас газар худалдаж авахдаа албан тушаалаа хэтрүүлэн ашигласан гэх хэрэгт холбогдуулан 2008 онд Шинаватрад 2 жилийн хорих ялыг ичнээгээр өгч байсан юм. Үүний дараа мөн албан тушаалаа уруулан ашигласан, татвараас зайлс хийсэн, хэл хахуул авсан гэх мэт хэрэгээр 2009 онд түүнд нийтдээ 10 жилийн хорих ялыг ичнээгээр шийтгэж байжээ. Грекийн ерөнхий сайд Балканы орнуудын төр засгийн тэргүүн нэрийг Афин хотноо хүлээ авч уулзлаа. Даваа гарагт эхэлсэн уулзалтад мөн Европын холбооны өндөр дээд албан тушаалтнууд оролцож, Балканы орнуудын Европын холбоонд дах ирээдүй зэрэг сэдвүүдийг авч хэлэлцжээ. Тэдний уулзалтад мөн Украиний ерөнхийлөгч Зеленский бичлэн оролцсон байна. Грекийн ерөнхий сайд Кириакос Мицотакис Балканы 9 улс орны төр засгийн тэргүүн нар болон Европын комиссийн дарга Урсула фон дер Лайн, Европын зөвлөлийн тэргүүн Шарлс Мишел нарыг даваа гарагт хүлээ авч уулзсан. Үүний дараа оройн зогт урсан байна. Замаа Украиний ерөнхийлөгч Зеленский энэ арга хэмжээнд бичлэн оролцжээ.
Энэ уулзалт нь Европын холбоо болон Баруун Балканы орнуудын дээд хэмжээний уулзалтын 20 жилийн ойг тохиолдуулан хийж байгаа арга хэмжээ юм байна. За энд Серб, Монтенегро, Молдав, Умард Македон, Косово, Болгар, Хорват, Босни зэрэг улсуудын төр засгийн тэргүүнээр оролцож, Грекийн ерөнхий сайд Мицотакис зарим орны тэргүүн нарыг тусгайлан хоёр талт яриа хэлэлцээнд мөн урьсан байна. За тухайлбал Украиний ерөнхийлөгчтэй уулзсны дараа бусад улс орны төлөөлөгчтэй хамт орон зогт урьсан талаар ерөнхий сайдын ажлын албанаас мэдээлж байсан. За Грекийн ерөнхий сайд та уулзах үеэр Дайны үеийн цэргийн тусламжийг шаардлагатай хугацаанд Украинд үзүүлж, за Дайны дараах цэргийн босголтын ажилд мөн дэмжлэг үзүүлэхэд мэдгдсэн байна. Харин Зеленскийн зүгээс барууны орнуудаас илгээсэн шинэ онгоцыг жолоодох нисгэгчдийг сургах тал дээр Грек улсаас дэмжлэг хүссэн байна. Тэрээр 3 өдрийн хугацаанд 4 Европын хотод айлчлахаар төлөвлөсөн юм. За Грект очихоос өмнө Швед, Нидерланд, Денмарк гэсэн 3 улсад очжээ. Энэ үйл явдлаас олон улсын хэвлэлийн анхаарлыг татаж байгаа өөр нэгэн зүйл нь за Албанийн төлөөлөл энэ дотордог таг явтал юм а гэдгийг мэдээлж байна. Учир нь Грек Албан хоорондын харилцаанд анц цав үүсгэсэн асуудал нь Грекийн үндэсний цөөхийн тэргүүн Фреди Белерик Сатусын явтал юм. Тэрээр Албанийн Химара мужийн захирагчаар сонгогдсон боловч саатуулагдчихэ. Афины зүгээс түүнийг хорсон явтал нь улс төрийн зорилготой гэж тодорхойлоод нэнд ариусгахыг шаардсан байна. Тиймээс хоёр талын харилцаа ойлгомжгүй байгаа энэ цаг үед Албанийн удирдлага энэ уулзалтад дурддахгүй байгааг хэвлэлүүд онцлон тэмдэглэжээ. Бүгд Найрамдагтад ард улсын Албаны их сурвалж тус улсаас Умар Цолонгос руу тогтмол нислэг үйлддэг байсныг эргэн сэргээхээр болж байгааг даваа гарагт мэдээлсэн. 2020 оны 1-р сараас цар тахлын эсрэг авах арга хэмжээний хүрээнд Бээжин Пиньяны хооронд нислэг хаагдсан байсан юм. За харин энэ мэдээлэлээс нэг өдрийн дараа буюу Мигмар гарагийн үдээс хойш Умардын онгоц Бээжингээс хөөрч байгаа дүрс бичлэг олон улсын хэвлэлүүдээр цацагдлаа. Даваагарагт болсон хэвлэлийн баг хурлын үеэр Хятадын гадаад харилцааны яамны хэвлэлийн төлөөлөгч Ван Вэнбин хэлэхдээ Бээжин Умардын төрийн өмчөт Air Korea агаарын тээврийн компанийн нислэгийг дахин эхлүүлэх төлөвлөгөөг батламжилсан гэдгийг мэдгдлээ. Хэрэв энэ нислэгийг эргэн сэргээвэл сүүлийн 3 жил хагас хугацаанд тус хоёр улсын хооронд хийж байгаа анхны нислэг болох юм а гэдгийг дурдж байна. Гэхдээ энэ үеэр нислэгийг эхлүүлэх тодорхой хугацааг бол нарийн мэдээлээгүй, харин үүнээс нэг өдрийн дараа буюу Мигмар гаргийн үдээс хойш Бээжингээс бүгд найрамд гарчсан Солонгос ард улсын онгоц хөөрч байгаа дүрс нислэгийг олон улсын хэвлэлүүд хуваалцсан байна. Үүнээс өмнө хоёр улсын хооронд өдөрт нэг удаагийн нислэг үлддэг байсан юм байна. Мөн тус хоёр улсын хооронд зорчих галт тэрэгний тоо сүүлийн үед нэмэгдсэн гэдгийг Йонхап мэдээллийн агентлаг дурджээ. За үүнээс гадна бүгд найрамд гарчсан Солонгос ард улс бас нэгэн чиглэлийн нислэгийг сэргээж байгаа талаар хэвлэлүүд мэдээлсэн байна. Энэ нь Пиньян болон Орос Албаны улсын Алсторнот дахь Владивосток хотын хоорондох нислэгийг баасан гарагт сэргээхээр төлөвлөж байгааг Оросын төрийн мэдээллийн хэрэгслүүдээр нийтэлжээ. Бүгд найрамд гарчсан Солонгос ард улс сүүлийн үед гадаад улс орнуудтай харилцаагаа сэргээхийг эрмэлзэж байна гэж хэлж болохоор байгаа юм. Тухайлбал бүгд найрамд гарчсан Солонгос ард улс өнгөрсөн сард Солонгосын хойгодоо дайны гал намжсны 70 жилийн ойг тохиолдуулан Хятад Оросын төлөөлөгчдийг цэргийн парадад урьсан. Олон улсад өрнсөн зарим үйл явдлын мэдээллээс хүргэлээ. Хөтөлбөрийн төгсгөл цагаагаарын мэдээг танилцуулъя. Өрөмдөргүй зөвшрээ 8-р сарын 22-ноос 8-р сарын 23-ны өдрийн цагаагаар мэдээллийг танилцуулъя. За унам гаш өвлийн масны тоход бол их нутгаараа өвлийн мас тогтворгүй буюу солигдмол уултай байна. За хурд унцын тоход бол өнөш нь за зүүн болон баруун аймагуд нь нутгийн зүүн хэсэг за Төвийн аймагуд нутгийн зарим газар орчмор. За маргааш өдрийн хувьд бол баруун болон төвийн аймагуд нутгийн зарим газар, зүүн аймагуд нутгийн хойд хэсэг орчмор бороо болон дуу цахалгаантай хаадар бороо орно. Бус нутгаараа хурд хунц орохгүй. За цаашдаа буюу ойрын 2 хоногийн хурд хунцны талаарх мэдээллийг хүргэе. За 8-р сарын 24-нд бол Алтай ангаа хөвсгөл хинтийн уулхаг нутаг буюу ерөнхийдөө бол томоохон 4 уулхаг нутаг, за мөн онон улсголын хөндөйгөр. За 8-р сарын 25-нд бол баруун болон төв зүүн аймагуд нутгийн зарим газраар бороо болон дуу цахалгаантай хаадар бороо орохыг Мачад болон иргэд тээвчтэй анхааруулъя. За салхи чиглэлийн хувьд бол хэв нутагтаа баруун хойд зүгээс секундэд 5-аас 10 метр хүрч солихлон за гэхдээ нутгийн зарим газраар борооны өмнө солих төр зур ширүүсхийг анхааруулъя. За агарын температурын хувьд нутгийн баруун хагас орчмодо шөнө 1 градус хүйтнээс 4 градус дулаан буюу зөрхид бол өмнөх өдрөхтэйгээ адилхан хонохны гэж ойлгож болно. За гэхдээ хас градусаар орсон байгаа учраас тариалан чата бүхэн хүнсийн тоогоо хамгаалах харах хэмжээ авахыг зөвлөж байна. За маргааш өдрийн хувьд бол 14-өөс 19 градус дулаан. За гоёмс нутгийн баруун өмнөс орчмодо шөнө 13-аас 18 градус дулаан, өдөрт 25-аас 30 градус дулаан байна. За бусад нутгаар шөнө 5-аас 10 градус дулаан, өдөрт 19-аас 24 градус дулаан боيو.
Зорхид бол өмнөх өдрөхтэй харьцуулахад шинэ болон өдөртөө өмнөх өдрөхөөс 1-2 градусаар дулаарсан юм зүгтэйгээр очирсан байна. За мөн одоо орж байгаа хурд үндэсний улмаас нутгийн зүүн хэсгээр өнөөшн болон маргааш өдрийн хувьд нэлээд сэрүүн хүн бах болно. Одоо орчлуулсан нийт нутгийн цагаар мэдээллийг хүлээн авч үзнэ. Үлгэж шөнө 11 өдөртөө үйлчлэн 22 градус дулаан. Овс Улаангом шөнө 10 өдөртөө үйлчлэн 25 градус дулаан. Ховдод шөнө 11 өдөртөө үйлчлэн 25 градус дулаан. Алтай чөндөө 6 өдөртөө үйлчлэн 19 градус дулаан. Захын уулаастай чөндөө 6 өдөртөө үйлчлэн 22 градус дулаан. Тосон цэнгэл чөндөө 5 өдөртөө үйлчлэн 21 градус дулаан. Баянхонгор чөндөө 7 өдөртөө багавтар үлтэй 18 градус дулаан. Хөвсгөл мөрөн шөндөө 9 өдөртөө үйлчлэн 22 градус дулаан. Хөвсгөл хатгал чөндөө 4 өдөртөө үйлчлэн 19 градус дулаан. Архан газар зэрлэг шөндөө 6 өдөртөө багавтар үлтэй 18 градус дулаан. Хар орчин чөндөө 8 өдөртөө багавтар үлтэй 17 градус дулаан. Өвөрхан гарва хэр шөндөө 8 өдөртөө бороо орно 17 градус дулаан. Булган чөндөө 5 өдөртөө төр зүрийн аадар бороо орж 20 градус дулаан. Дархан чөндөө 10 өдөртөө үйлчлэн 23 градус дулаан. Эрдэнэт чөндөө 7 өдөртөө төр зүрийн аадар бороо орж 18 градус дулаан. Чойр чөндөө 7 өдөртөө үйлчлэн 20 градус дулаан. Сүхбаатар чөндөө 10 өдөртөө үйлчлэн 22 градус дулаан. Зүүн хараад шөнө 11 өдөртөө үйлчлэн 22 градус дулаан. Зүүн хараад шөнө 6 өдөртөө үйлчлэн 16 градус дулаан. Бага нурт шөнө 6 өдөртөө бороо орно 16 градус дулаан. Чингис чөндөө 8 өдөртөө үйлчлэн 21 градус дулаан. Баруун уртад шөнө 9 өдөртөө бороо орно 21 градус дулаан. Дордод чой болсонд шөнө 10 өдөртөө бороо орно 21 градус дулаан. Дундгой мандалгой шөнө 8 өдөртөө үйлчлэн 20 градус дулаан. Өмнө говь 70 задгад шөнө 10 өдөртөө үйлчлэн 22 градус дулаан. Хан богдод шөнө 13 өдөртөө үйлчлэн 25 градус дулаан. Дорно говь сайн шанд шөнө 11 өдөртөө үйлчлэн 25 градус дулаан. Замын удад шөнө 12 өдөртөө үйлчлэн 25 градус дулаан. Нээс Улаанбаатар хотод шөнө 6 өдөртөө бороо орж 17 градус дулаан. Одоогшлон Улаанбаатар хотын ойрын 5 өнгийн цагаар өртсөн мэдээллийг дэлгэрэнгүй танилцуулъя. Харлаа хандуулна. За лав харагтай шөнөө өвчөрт 6 градус дулаан, өртөө төр зүрийн бороо орж 17 градус дулаан байна. За пүрэв гарагаас буюу 8 дугаар сарын 24-нд Улаанбаатар хотод агарын температурын хувьд өртөө өссөн үзүүлэлтээр дулаарх болно. За пүрэв болон баасан гарагтай шөнөө өвчөрт 8-9 градус дулаан, өртөө мөн өвчөрт 20-21 градус дулаан байна. За бэм гарагтай шөнөө төр зүрийн аадар бороо орж 10 градус дулаан, өртөө өвчөрт 21 градус дулаан. За 7 өнгийн сүүлч нэм гарагта шөндөө өвчлж 11 градус дулаан, өдөртөө багавтар үлтэй 23 градус дулаан. Үзэгч та бүхэн цагаар дэлгэрэнгүй мэдээллийг танилцууллаа. Анхаарал хандуулсанд баярлалаа. Монголын мэдээ сууг цаг үеийн хөтөлбөрийнхөө Мягмар гарагийн дугаарыг танилцууллаа.